Гурван уулынхаа дунд энергийн блоконд орчхоод байгаа. Эхнэрээ жаахан тухгүй байгаад нөхөр нь ажиад сайхан дагуулад ууланд гараад кафед суугаад кофе уухаас илүүтэйгээр кофегоо авч гараад ууланд ууж болно шүү дээ. Хотын стресс, бухимдал, тийм ээ. Одоо ажил үйлс бүтэхгүй гээд янз янзын шалтгаанууд байгаа л даа. Яг ингээд наадах чинь бас яг үнэн яг тийм байгаад байгаа. Одоо ингээд сошиал орчин Facebook, Instagram гэдэг ингээд юм хөгжчихөөд илүү одоо цахим орчин хөгжөөд. За тэн дээрээс ингээд хүмүүсийн постлсон пост, комментүүдийг уншиж байхад их хар бараа. Дандаа л хүнийг муулсан. Тийм мууллаа гээд тэр хүнд яг юу нэмэгдэх юм бэ? Заавал тийм сөрөг юм бичиж тэгж тийм тэр чинь одоо тийм зүйлээс нэг кайф авдаг юм уу? Би бүр ойлгохгүй байгаад байгаа. Одоо эндээс уялтайгаар чиний асуултанд хариулах гээд байна л да. Энэ ерөөсөө энергийн блок, эрчмийн блоконд орсон. Блок буюу барианд орсон хүмүүс байгаа. Ялангуяа Улаанбаатар хотын иргэд маань энэ дөрвөн уулынхаа дунд утаа тогтоод ингэж ярьдагтай адилхан утаа ингээд ууландаа тээглдээд түрэгдээд одоо нэг ёсондоо хийсээд явахгүй гэж ярьдагтай адилхан. Энэ хүмүүсийн гурван уулынхаа дунд энергийн блоконд орчхоод байгаа. Удаа хадаглаад ингээд зуслан дээр ирэхээр хүмүүсийн бөөр эсвэл зуслан юм уу нэг бол машинтайгаа хөдөө нэг жаахан гарахад л ёо ямар гоё юм бэ гэж байгаа. Энэ ерөөсөө бүтэн амьсгаа аваад ерөөсөө. Энэ чинь ямар учиртай гэхээр нөгөө блоконд орчхоод байгаа байхгүй. Тэгэхээр блоконд орцсон гээл юу юу ирээ засал хийлгэхээс илүүтэйгээр ядахтаа энэ өөрсдийгөө 7 хоногтой заавал нэг удаа боли 10 хоногтой нэг удаа энэ ерөөсөө энэ хээр хотоос ойрхон ерөөсөө л энэ богд уул руугаа гараад ядахтаа энэ уул руугаа алхахад хүртэл эрчим энерги сэлэгдэж байдаг, сэтгэл санаа хүртэл тухгүй байсан бол гоё болдог шүү дээ. Ингэмээр байна л да. Гэхдээ ах дүү нар бие биенээ илүү одоо ажилладаг болохоор чи ер нь ийм байна гэдэг нэг нэгээ дагуулад эхнэрээ жаахан тухгүй байгаад нөхөр нь ажиад сайхан дагуулад ууланд гараад кафед суугаад кофе уухаас илүүтэйгээр кофегоо авч гараад ууланд ууж болно шүү дээ. Тэр энгийн шүү дээ. Тэгэхээр тухайн хүний нөгөө цухалдаад байгаа бачуураад байгаа тухайн хүн ойлгохгүй байгаа байхгүй. Тэгэхээр тэр эрчмийн буюу энергийн блоконд орчхоод байгаа болохоор ядахтаа энэ ууланд гарах хэрэгтэй. За тэгээд тэрэлж гардаг юм. Эсвэл нэг хашаа чамаагүй нэг сайхан бараг л айл болгон хүн болгон машинтай байгаа шүү дээ. Ингэж өөрсдийнхөө эрчмийг сэлгэж байх хэрэгтэй гэж зөвлөмөр байдаг юм. Тэгээд бие биендээ атаа жөтөө ихтэй байна. Ажил үйлс бүтэхгүй, цалин бага байна гээд ингээ яриад байдаг. Аргагүй л дээ энэ чинь цалин бага амьдралдаа хүрэж чадахгүй болохоор хүн стресс, нервтэн амарч чадахгүй л ажиллаж байгаа хүмүүс зөндөө байгаа өөр юм. Тэгэл тэрний төлөө шалтгаалаад блоконд ороод. Тэгэхээр хүн чинь хөмсгөө одоо ингэж зан гэтгэхээс илүүтэйгээр ингэ тэнэгээр явах нь явж чадахгүй шүү дээ. Тэгэл орж иртэл фэйсбүүкээр ингэж юм харахаар ингээ дандаа сөрөг юм гарахаар чинь тэрийг харж нервтэн. Ингээд байхаар чинь хүний тэр аура энерги буюу бүр шүүрэн шанах шиг болоод идэгдээд байдаг. Тэр хэмжээгээр ажил үйл хүртэл олигтой бүтэж өгдөггүй юм талтай байхгүй. Адаглаад хүнтэй муудалцсан бол аяга усаар нүүрээ сахаа угаад гар нүүрээ угаачих зөвлөдөг шүү дээ. Энгийн зөвлөгөө л дөө энерги талаасаа болохоор. Тэгээд балга сүү дэлгүүрээс аваад жижигхэн сорволтой сүү хүртэл аваад үлээж байгаа л сэвээ хүртэл уугаад арилгах. Жаахан ч гэсэн арилна шүү дээ тэр чинь. Тэгээ сайхан давстай усанд баан давстай усанд хэвтэж давс бол хүний энергийг аюу сайхан цэвэрлж байдаг. Давстай усанд нэг зүрх бол нэлээ муутай бол хэрэггүй. Зүрхний үйл ажиллагаа гайгүй хүмүүс бол ванн давстай одоо 5 600 г нэг л хийл давс хийсэн болно. Ваннтай усанд хийгээд сайхан уусгаж байгаад. За ер нь 20-40 минут. Давстай усанд хэвтээд гараад ирэхэд би аягүй хөнгөрөө гараад ирдэг. Давс гэдэг чинь болохоор аль болох хий биетүүдийг бас муу хий биетүүд чинь давснаас айдаг шүү дээ. Одоо тийш хэлэх гээд байна л да амхандаа. Аль ямар сайндаа давс хүртэл цацдаг шүү дээ. Японы нөгөө сумо хүртэл давс яагаад цацаад байгаа гэхээр тэр дэвжээгээ ариун байлгах гэдэг шүү дээ. Тэгэхээр давс чинь өөрөө ариун байлгадаг ийм зүйл байх нь шүү дээ. Тэгэхээр давстай усан сайхан энерги цэвэрлж сурах хэрэгтэй. Тэгээ сайхан ганга юм уу арцтай усаар би хандалдсан усыг гэртээ сайхан хандлаад бэлтжээд давс гангатай усаар юм уу арцтай усаар бие сайхан угаагаад литр сүү бүлээлж байгаа сайхан бие угаагаад өөрсдийнхөө энергийг ингээд цэвэрлэдэг байх хэрэгтэй.. Үнэхээр гарцаагүй хараалж атга, үнэхээр гарцаагүй бүр ингээ болохоо байцсан нэлээ хүнд болцсон хүмүүс л одоо хүн дээр засал хийлгүүл одоо яадаг юм гэхээс тэрнээс л ер нь шулуухан хэлэхэд хөнгөн чанарын юмнуудыг бол заавал нэг гандаа ороод их ч юм уу нэг хүнд үзүүлэх шаардлагагүй. Нэг л жаахан тухгүй байгаад бол өөрсдөө энерги сайхан цэвэрлждэг байвал аятай гэж одоо зөвлөмөр байна.